Хүмүүс ерөнхийдөө камер харангуутаа надаас зугтаагаад. Би одоо хичээлтэй. Байхгүй. За. Одоо бол би завтай явж байна. Тэгвэл авсаараа энэ хугацаанд дууссан юм яагаад алдуулсан юм бол? За, өглөөний минь бид бүхэн Max 200K-гийнхаа дараагийн дугаарыг хийхээр яг одоо Монгол Улсын их сургуулийн ойролцоо хүрч ирсэн байна. Тэгээд одоо өнөөдрийн тухайд болохоор бид бүхэн Монголын сүүний ууган үйлдвэр Suicide компанид ажиллуулах оролцогчийг олох байгаа. Хүмүүс ерөнхийдөө камер харангуутаа надаас зугтаагаад байдаг. Энд нэг хөөрхөн залуу ирж байна. Өдөр нэг хичээлтэй байхгүй. Одоо юу? Одоо завгүй хичээлтэй одоо хичээл За, баярлалаа. Би одоо хичээлтэй. За, баярлалаа. За, цаг завтай хүн хайх хэрэгтэй байна. Өөр чинь 8 цагийн цаг зав байна өнөөдөр. Байхгүй. За. Okay. За, одоо эндээс хүн ирвэл би шууд асуугаад үзье. 20 минут гаруй гүйцэн аймар daarаад юм. Эй, залуу залуу. Одоо бол би завтай явж байна. Тийм үү? Тийм. Танилцъя, хэн бэ? Даваадорж. Оронхишиг. Аа за, Даваадорж маань надад ингээд зөвшөөрчихлөө. Хоёулан чинь нэг ийм шаардлага тавьж байна л даа Suicide компаниас над руу холбогдоод шинжилгээнд хамрагдсан байх шаардлагатай байд юм байна. Тэгээ маргааш өглөө та Suicide компани дээр өглөө нэг 9 цагийн үед хүрээд ирэх боломж байна уу? Болно байна. За, манайхан би оролцогчоо ерөнхийдөө олчлоо. Тэгээд маргааш өглөө Suicide компанид 9 цагаас уулзцгаая. Tomorrow. За, оролцогчоо хүлээж байна. Давтлаад байна. Хей, өглөөний мэнд. За, сайн уу Даваа? За, ажилдаа ороход бэлэн үү? Бэлэн байна. За, одоо ингээд хүлээгээд байж байна. Манай менежер намайг гарч ирээд авна гэсэн. Тэгээ одоо ингээд өнөөдөр цаашаа би өөрөө ингээд хөтлөөд явах болохоор яг юу хийх юм мэдэхгүй одоо ингээд зогсчихлоо. За, сайн байна уу. Орж байгаа замдаа явж байгаад ярилцаад явчих. Тэгэх үү. Тэг. Аа, манай энэ шинэ офис маань 24 онд ер нь шинээр ашиглалтанд орсон. Тэгээ нэг давхартаа ресторан, сургалтын өрөө, хурлын өрөө, фитнес гэсэн нэг тиймэрхүү зүйлүүд байдаг. А харин дээшээ 2 3 4 дугаар давхруудад ер нь одоо компани болгонд байдаг маркетинг, санхүү, удирдлагуудын хэсэг байдаг байгаа. Тийм. Одоо хоёулангийн энэ орж ирж байгаа энэ хэсэг болохоор манай ажилчдын цайны газар буюу ресторан байгаа. 200 300 хүнийг хүлээн авах тийм хүчин чадалтай. Хоёулаа ийшээ фитнес рүүгээ нэг яваад үзэх үү. За, сайн байна уу? Сайн байна уу? Би нэг Max 200 гэдэг нэг контентээс 3 ажил хийнэ гээд явж байгаа байхгүй. Тэгээд орж ирээд тантай зүг нэг жоохон бэлтгэл хийж үзье гэж бодсон. Та орой байж ах болоо. Болно болно. Манайх бол ерөнхийдөө дандаа ажилдаа суурилсан орой 9 цаг хүртэл ажиллаж байдаг учраас чамд бол нээлттэй орой тэгвэл ажиллаад дуусаад л бэлтгэл хийхэд бол асуудалгүй л гэсэн. За, хоёулаа ийшээ эхний ээлжинд нөгөө нэг эрүүл ахуйн болон хавийн зөвлөмжөө авъя. За, өнөөдөр шинээр ажилд ер нь орж байгаа бүх ажилтнанд заавал хүнсний үйлдвэрт ажиллах эрүүл ахуй гэж юу вэ гэдэг талаар хичээл ордог. За, тэгээ хамгийн чухал нь болохоор нөгөө цагаан шинжилгээний дэвтэр байгаа шүү дээ. Эмнэлэгт шинжилгээ өгдөг тэр дэвтрээ аваад ирсэн үү? За, тэгэхээр тэр дэвтрэн дээрээс нь үзээд тэгээ би чамд эрүүл ахуйн сургалтаа орно. За, үйлдвэртээ цагийн ажилтнаар ирж байгаа ажилтнандаа эхний ээлжинд аюулгүй байдлын зааварчилгаа олгодог байгаа. Одоо ингээ хоёулаа энэ сүү хүлээн авах цэг рүүгээ ороод энд бол нөгөө нэг бид нар сүүгээ шинжилүүлээд тэнцсэн сүүгээ одоо шинжилгээнд ороод тэнцсэн сүүгээ одоо ингээ дээшээ хүлээн авах руугаа татаж байгаа гэсэн үг, дээшээ нөгөө нэг лаборатори руугаа. Тэгэнгүүтээ эндээс хүлээн авч авангуутаа сүүгээ буулгасан машин энэ талаар машин угаалга руугаа ороод машинаа өдөр болгон ингээ сэйф угаалгаар ингээ өдөр болгон цэвэрлэг одоо тэр процесст орж тавь. За. Машин угаалга руугаа одоо яах юм, шууд орчих юм уу? Угаач. За, мэндээ одоо ингээ ажлын хувцас өмссөн учраас нөмөргөө тайлна. За, тэгээд энэ шилэн масктайгаа үйлдвэр рүүгээ нэвтрэх учраас доторх маскаа бас тайлж. Доторх маскаа тэр хавьд саванд хийчих тийм. Аа. Хоёулаа үйлдвэр рүүгээ нэвтрэхийн өмнө гараа угаана. Тэгээд ариутгасан гараар үлээлгээд үйлдвэр рүүгээ нэвтрэх юм шүү. За. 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 За, одоо ингээ хоёулаа үйлдвэрлэлийн бүс рүү нэвтрээд орно гэсэн. Гоё үнэртчихээ. Танай дээр одоо энэ шинэ ажилтан ирээд өнөөдөр толион дүүрэх ажил хийх юм. За, одоо миний ингээд эхний ажил маань эхэлж байна. Одоо энэ цэнхэр хороо бид наашаа арчиж байгаа. Тэгээ энийгээ барингаа тас арцгаа одоо За, байж. За, reset дарлаа. Start. Оо, за, энэ өөрөө бичдэг юм байна. Хүү зочдоороо энэ яах юм, скотч нь тасардаг байхаа. Жоохон техникийн санх гарлаа. Гэхдээ гайгүй байхаа, дараагийн харьцна. Нэр нь дууссан юм байна даа. Энэ хайрцгаа хүлээх нь жоохон уйтгартай юм. Бүх юм нь автомат болохоор тэгэхээр. За, дуусчлаа эхнийх удаа. За, ингээ миний хоёр дахь даалгавар болох ингээд бараа баглах гэсэн ажил маань ингээд дууслаа. Ингээд дараагийнхаа даалгавар руу явцгаая. За, ингээд хоёр ажлаа хийж дууслаа. Тэгээ одоо сүү хувцас компанийнхаа одны газар ороод ирсэн байна. Энэ их чи араас авч. За, баярлалаа. Тэгээ за одоо ингээ хоёр ажил дууссан. Тэгэхээр дараагийн ажил чинь одоо юу вэ? Хамгийн сүүлийн миний M-Mart ажил үлдчихэж байгаа. M-Mart-ад одоо онцлогоо хийж шүү дээ. За, өнөөдрийн миний 3 дахь буюу сүүлийн ажил эхэлж байна. Одоо M-Mart-ын гадаа ирсэн. Поровета таргаа одоо M-Mart руу оруулж өгье. За, одоо шууд менежертэйгээ уулзах хэрэгтэй. Тэгэхээр одоо менежерийг нь хаана байгаа хүмүүсээс асууцгаая. За, ингээд одоо ингээд эцсийн бүтээгдэхүүнээ одоо ингээд дэлгүүртээ авчирсан үрж байна. За, болж өгч. За, болно л. За, одоо ингээд бараагаа өрөөд дууссан. Одоо тэгээд амталгааныхаа ширээг гялс угсрахгүй одоо бүр цаг хэцүү дээ, тэгээд болох байлаа. Энэ ширээг угсрах ёстой ийм хэцүү гэж бодсонгүй. Одоо эм мартад хамгийн сүүлд очих ажилламаар нь хамгийн их таалагдж байна. Okay. Хүний дуудаж асууж байж бид хоёр нэг жараа гэж угсарлаа. Тэгээ үнэхээр төсөөлсөн шат аймар хэцүү байсан байна. Амталгаа хагаад оо. За, аль нь гоё юм? Энэ гоё юм аа. Тийм. Би одоохондоо өөрөө ч амсч үзээгүй л явж байна. Йогуртуудаа ингэчээд хүмүүстэй яриа зогсмоор байгаа байхгүй. Тааш л зүгээс амжихгүй. Аа, энэ би өнөөдөр нөгөө йогуртын амталгаа хийж байгаа байхгүй, Провета гэдэг. Энэ өстой юм байна. Холимогонд Манго тайно. Үндсэн хүүлээр peach. Энэ хугацаанд дууссан юм яагаад амталсан юм бол? Хугацаанд дууссан юм амталсан юм лөө. Тагсан. Оо, тийм ээ. Гайхалтай шүү дээ. Өнөөдөр өөрөө хийж авчирсан чинь хугацаанд дууссан юм тийм. Тийм байлгүй дээ. За, орой минь. Аа, сайн уу? За, ажил нь сайн. Ажил сайн. Яг сая дуусаад байлаа. Аа, за. За, ямар хөө байдлаар сүү хувцасны компанид ажиллах? Хэдэн төрлийн ямар төрлийн ажил хийж, ямар сорилтуудад авчирв даа? Өнөөдөр бол одоо өглөөнөөс ахуулаад бүр ингээд бүр твдэж явсаар байгаа. Тэгээд сая дөнгөж сая ингээд энийг угсрах гэж бас твдээ. Тэгээд одоо яг дуусаад байж байна. За, хамгийн торгон агшин буюу бэлгээ гардуулъя. За, сүү хувцасны компани ах эгч хийсэн ийм гоё ууцтай бэлэг бэлдсэн байна. За, мэдээж 8 цаг ажилласан учраас 200 модны цалин гардуулж байна. За, баярлалаа. За, ажил хийвэл ам тасна гэдэгтэй. За, өнөөдөр бас гоё дасгал зааж өгсөн баярлалаа. Танд ч гэсэн цаашд нь амжилт хүсье. Цалингаа авчихсан. Тэгээ сая фитнесээ хийчихлээ. Тэгээ одоо ярья.